Да. Саша, я вчину. Фа, шану. Саха, я тут. Хагу, я говорю. Только хаца, я тут. Нигин, да, хаца, что ты. Эт. Ты же, гай, ты же. Ты же, гай, ты же. Ты. Ой, эй, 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 Юу юутай газар вэ? За танилцуулъя. Хангаа бугн байна. За. Зэрлэг гахан байна. Аа. Шоуны төрлөөс бол одоо алаг тогруу байна. Хүн байна. За сайн уу? Яа, гоё харагдаж шүү дээ. Аа. Сайн уу? Юу байна? Хилээс дээ амар гоо нөгөө ой дотор дулаахан байна гэд. Тийм байна. Гэвтээ сайн мшиг мшигэнд ороод. За хичээ зург мөрөг авч эхлэх үү? Өөдөртөө амарчаад. Манайш таарах тий. Өөдөө сайн камерадаа өрөөл. Дотор сайхан алхачих. Өнөр ингэж амтны мөр зөндөө шүү дээ ингэж. Та яа нүр ирэх хэр удаж байгаа юм. Сайн үү? Тэгээд амтны мөр зөндөө байна тий. За, наша. Эй, за. За юу хийж байгаа бэ энэ дотор одоо? Хэ? Амдрал байж шүү дээ. Амдрал яж гинөө. Эй, бо сайхан. Гадаа төлж байгаа мó? Гадаа төлж байна. Одоо хоолоо яж. Зэ зэ зэ. Яаж баа осон жаас яав? Хаа нэмж баа. Ани тэр хоёрыг яаж баа гэдэг. Яаж баа осон дээрээ хаач. Толмаа хаав. Бас толмаа гэж байгаа мó? Хүүхдээ тэр мацсан. Остой. Эй. Наад модсон бол унцсан уусан мод үсттэй. Аа. Аа. Унаагүй юм баа үсттэй. Аа. Олсон. Хөөдө гөрөөс мөрөөстэй. Гөрөөс нь аагаар агаад хайч жоо. Багш жоо. Хөөе. Одоо яг юм дээр чинь. Томш үзээ яа. Аа. Мэргэжлийн үгтэй. Ангаа жоо ангаа. Малгай тапэл юу гэдэг үлээ миний хөөдө. Ханаа. Одоо хөөдө галахсах. Эх. Ийм юм үү гэж мэддэг биш. Бараг явсаар голд нь орчих. Тэр чинь бас яг юм. Үнэхээр тийш. Тэгэл. Сошиц сошиц. Та нар харж байгаа биз? Эднэр хөдлөхгүй байгаа сте. Би хөдлөж байгаа. Энд тул бас карьер өгөх гэдэг. Яг энэ зүг байна мандал зүг авто. Чиний сарах гэж. Тэр хөдлөж байгаа бүгдийг нь халаад. Алийг нь цаавар гэсэн малч нэгэр төрсөн. Модны үнэр үү. Атар хэр нутга өлхий юм гэж боддог. Цэгхэр манаа сунгасан алс юм бараг ширтээд. За эдгээр хэсэг тань. Цэгхэр сайхан нутга. Би багтсан маа. За юу хийж явах вэ? Цувич нөх. Ямар цувич? А, энэ л одоо. Гоё юм уу? Миний манай модныхан мэдэндээ ер нь их хандахгүй. Яа за. Манай энэ шуугах их хандахгүй. Төсөөгөө зөв. Өнөөр нь өнөг чон бүгд байсаа гэж бүгд төр өгдөр. Гэ таг байхгүй. Юу ч байхгүй. Ингээд сүлжээч байхгүй. Одоо замдаа ингээд муу муу харс ер нь их ёндотой явж болохоор их гоё цувихгүй боллоо. Тийм. Эний юм хамар өнөртгөр. Яагаад та цавын чинь мэддэг байхгүй. Юу нь ямар хаал хийний гэдэг чи юу нь тийм. Хүн нэг нь тийм сэтгэлээс дотоосон юм жаа. Эмийн түшигтээ амнавэнэ хөө. Хахын бол миний нутаг хамбуур лав юм нутаг хахын бол миний нутаг хамбуур лав
Яно. А. Юу хийнө? Засны уусаа цааш шүү. Баяртай цааш яна гэж байна шүү. Баах. Яах вэ? Шүү. Ямар ч тоос мос унаагүй шүү. Тэнд нэг хөөх цаа. Түлкат. Түлкат, бүстэт, бүстэт. Гой, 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 гой. Чина. Өдөр засгаад нохоо хий зодо. За, хүний тав мэш. Энэ байсан юм байна. Тасаад үгүй чаа. Тос. Эй, үсэг шуга. Ямар энэ таарав? Амараад байж. Ган. Ном нуулан байна.
Одоо байна уу? Явчих чинь. Байна. Болсон шууд. Амартан бай. Сондор мондод авах талаа зүйл юм аа. Нүүдлсэн дүүмэн хурдан камсоо. Монгол гэдэг зоригдэн эрчүүд нь зодгон дээр өсөж зогсоогоор нөхчдөг зоримог сайхан экорон. Монгол гэдэг сарнгоо саалчин өхөд нь салхитын дурлсан сайхан экорон. Монгол гэдэг тэнгэр нь зэлмэг тэгш татан сэлгэр тэнд суугчд нь цэмцгэр тв дэлхийд хосгүй сайхан экорон. Монгол гэдэг уулын өндөр урдсан өдгөн урсгалын тунгалаг уужим сайхан эхорон. Нар сарны орчил эргэх хүлэрлийн жамаар налгар уудам тал нутагт шин цаг үлрэн залгалоо. Хэдүгээ цагийг аргадан бич эрэх цагийн өнгийг бэлгэдэж ахас ихсэн хүндэтгэн тэтгэж хой чуяйн хайрлан дэмнэж сар шиндэн сайхан шинжээрээ.